энэ оруулж ирж байгаа хуулиар зохицуулагдчих байгаа энэ олон асуудлуудыг бол нэг дор одоо байр суурь илэрхийлэхэд бол нэлийн хугацаа бол хүрлцэхгүй байна. Тийм учраас нэг зүйл дээр бол бас миний би төвлөрөөд ер нь байр суурь илэрхийлсэн дээр юм байна гэж бодож байна. За энэ танхим нэлээдгүй цаг хугацаанд бол бас Нямбатар дарагтай улсын хурлын гишүүний хуваараас олон асуудлыг бас шийдээ хийчихье гэсэн одоо ийм хандлагатай бас ажил хэрэгч хариуцлагатай хүн гэж бол би бас дотроо бодог. Энэ хотын дарга болооч гэсэн энэ олон жил одоо бөхширсэн, түгжирсэн, авилгацсан одоо энэ одоо хоригдлогдсон асуудлуудыг шийдхийг эрэлхийлж байгаа маш одоо хурдтай бас энэ ажиллаж байгаа энэ санаачлагыг бас хүндэтгэж ажиллаж байна. Хүндэтгэж байгаа юм аа. Гэхдээ хот төлөвлөлт гэдэг бол маш нарийн асуудал. Хот төлөвлөлтийн энэ замын хөдөлгөөний төгжрэлтэй холбоотой асуудлын одоо энэ шинжилгээг бол хориг татвар хоёроос эхлэх юм бол амжилтанд хүрэхгүй Нямбатар сайдаа. Энэ дээр та бас нэлийн одоо анхааралтай хандах нь бол зүйтэй байна. Таныг энэ Улаанбаатар хотын төлөвлөлт за одоо нийслэлчүүд иргэдэд за гэр бүл хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс за энэ ахмадууд гэдэг энэ хуулийн нөлөөлөл энэ сөрөг нөлөөлөл тийм ээ одоо хэрхэн тусах вэ гэдгийг та дахин нэг бодолцож судалж үзээсэ гэж бол би бас хичээнгүйл өгсөж байгаа юм байна. Иргэн хүнд ер нь сонголт байх хэвээр. Тэг ядаж энэ нийтийн тээвэр маань өөрөө чанартай, үйлчлэгээтэй, тэг хүчтэй байсан бол энэ хориглолтын залт болох одоо гол асуудал чинь бол төгжрэл үүсээд байгаа. Ерөөсөө нэг шалтгааны л нэн ерөөсөө энэ нийтийн тээврийг хүртээмжтэй хөгжүүлээгүйс болоод байгаа асуудал болоод байгаа шүү дээ. Тэгэд энэ оншоо зөв тогтоож тийм ээ одоо түүндээ одоо нийцсэн шийдвэр гаргах асуудал хамгийн чухал асуудал болоод байгаа юм байна. Энэ Улаанбаатар хотын иргэдийн зорчид хөдөлгөөний энэ матрикс боловсруулах би энэ судалгааг бас танилцуулж үзлээ. Тэгээд энэ судалгаанаас харахад Улаанбаатарчууд давхарцсан тоогоор өдөрт ойролцоогоор 2.8 сая зорчилт хийдгээс автомашинаар 64%, 24% нь бол нийтийн тээврээр 11% нь бол явган буюу дугуугаар зорчилт хийм байна. Тэгэхээр үндсэндээ энэ та бүгдийн одоо тогтоогод байгаа энэ хориглолтын бүс, энэ гол бүсүүд дээр хүмүүсийн амьдрал өрнөд байна. Хотын төв рүү ажилдаа ирэх, зорчих, зорчилтын гол бүсүүд нь 40% байна. Сургууль цэцэрлэгөөр чиглэсэн зорчилт 35% байна. Төрийн болон нийгмийн үйлчлэгээний зорчилт хөдөлгөөн бол одоо өнөөгийн нийслэлийн иргэдийн амьдралын яг энэ хим маягийг одоо тий одоо ингээд хөвшсөн, тогтчихсон байж байгаа энэ хим маягийг одоо задлах ийм одоо нөхцөл байдал үүсчээд байна л. Тэгээд хуулийн үйлчлэл нь одоо яг хизээс одоо хэрэгжих хэлэх вэ? Нийт ялангуяа одоо таны хэлж байгаагаар энэ ондоо багтаагаад энэ хуулийг батлаад 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ гэдэг юм бол энэ хөхөө өвлийн хүүтнэр улсууд тийм ээ хаа байсан 300-800 метрийн цаанаас алхаад хүүхдээ цэцэрлэгтээ хөргөж өгөөд сургуультай хөргөж өгөө тэгээ өөрсдөө ажилдаа яваад энэ бол одоо үндсэндээ бол хүмүүсийн одоо бухимдлыг бол дээцэгт нь хөргөн шүү. А тэгээд энэ ер нь бол хүмүүс энэ одоо баяндаа машин унаад байгаа асуудал ерөөсөөч биш юм л та. Тэгээд нийтийн тээврийн асуудал ерөөсө хүртээмжтэй чанартай иргэдийн ирэлтэд одоо яг нийцүүлсэн сонголттой ийм уян хатан шийдэлгүйсэл болоод ийм асуудал үүсэж байна гэдгийг бол манай хотынхан бол бас одоо ойлгох нь чухал агаад байна. Энэ ерөөсө энэ аливаа зорчилтын ерөөсө яг гол энэ бүсүүд чинь одоо та бүгдийн одоо энэ хориглолт одоо татвар ийм одоо бүс гэж тодорхойлоод байгаа энэ цэгт чинь л өнөөдөр ерөөсө гол одоо амьдрал өрнөд байгаа учраас энэ дээр бол бас одоо ачаалбагдлыг үзөх нь зүйтэй байна л да. Уулын энэ хот төлөвлөлт сайтай улс орнууд за асуулт төрүүлээ. За нийслэлийн засаг дарга Нямбатар харуулээ. За би энэ хуулийн энэ өнөөдөр гишүүдийн асууж байгаа асуултанд би баг одоо давхарцсан тоогоор 15-6 удаа энэ төлбөртэй бүсийг зөв тогтоох эрхийг авах гэж байгаа. Хууль батлагдсанаар бүс тогтоохгүй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нийт дээврээ сайжруулад үе шаттай арга хэмжээний дараа зохицуулын менежментээ хийсний дараа тойрог хурдны замаа эхлүүлсний дараа метроны төслөө эхлүүлж чадвал түүний дараа төлбөртэй бүс тогтооно гэдэг нь шүү дээ. Өнөр олор гүшүүнэ. Та ингэж гойлуулад өвөл чи хөхөө өвлийн хүүтнэр бүс тогтоох ч гэж ингэж гойлдгоо болимоор байна. Би одоо 15-6 удаа өглөөнөөс хойш хариулж байгаа шүү дээ. Яг таны хэлж байгаа наадхыг чинь би ерөөсөө энийг санаанаас цохоогоогүй нийслэл Улаанбаатарын бодлогын судалгааны хүрээлэн дээр сүүлийн 3 жил гаран
судалгаа тооцоол хийгээд тэр матриц боловсруулад хөдөлгөөний энэ зорчилт эрчмийг бууруулах нэгдүгээр үе шат, хоёрдугаар үе шат, гуравдугаар үе шатны арга хэмжээг авъя. Эдгээр арга хэмжээнүүдийг авах гэсэн чинь ийм ийм хуйлууд гацаасаад болоод байна гэнэ гэдгэл зүйлийг бид нар өнөөдөр ингэж оруулж ирж байгаа шүү дээ. Та яагаад ингэж айхтар гуйулж хэлж байгаа юм бэ? Хууль батлагдсангүй чи нэг сарын нэгнээс хөхөө өвлийн үүтэнд хүүхдээ тэрвэрэд хотын төв рүү чи алхуулах гэж чинь хотынх нь дахиж бодооч гэж та яагаад ингэж би маш олон удаа тайлбарлаж байгаа шүү дээ. Энэ ихний ээлжинд бид нар энэ он дамжуулаад нийтийн тэрвэрийнхээ шинчлэлийг бүтээн хийнэ. Програм хангамжийн шийднэ. Хотын холбоос тэр тээвэр зохицуултуудыг хийнэ. Төлбөрийн системийг ойлгомжтой болгоно. За энэний дараа бид энэ холбоос замууд нэгдүгээр игнээг өргөтгөх замын нэгдүгээр игнээнүүдийг нэмэх ажлуудыг дахиж хийнэ. Ингэснээр нийтийн тээврийн эрчим бүс бүсдээр 15-18% нэмэгдэнэ. Ингэсний дараа бид нар зохицуулын менежментэ хийнэ гэсэн дандаа юм логик тараалтай байна. Тэрнээс одоо яг ингээд өнөөдөр яах гэж байгаа зүйл биш шүү дээ. Хоёрдугаар бид нар шууд бүс рүү орж ирэнгүүтэл шууд төлбөр тогтоох тухайн асуудал яригдаг. Шууд 27 сая төгрөг гээд тогтоох тухайн асуудал яригдаг вэ. Тэм учраас та бүхэн ингээд бас их хурлын гишүүд энэ дээр бас нэг юм энэ төсөл дээр сайн ажиллаад та бүхэн энэ танилцуулгыг сайн үзээд иргэдэд зөв юм мэдээлэл өгөөч л гэдэг би та бүхнээс хичээнгүй л үсэж байна. Нийтийн тээврийн парк шинжил энэ он дамжаад хийгдэнэ. За тодруулах юм аа. За дамжин сүрэнгийн өнөр бол гүшүүн тодруулж сая. Тийм зөв зөв. Ер нь бол яг энэ урдчилж авахын арга хэмжээнүүдээ л одоо яг бүрэн ингээд авах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол энэ одоо арга хэмжээнүүдийг үндсэндээ энэ нийтийн тээврийн одоо энэ хүртээмжтэй чанартай байдлыг парк шинжилгээг одоо үндсэндээ хийгээгүйгээр одоо энэ хууль орж ирэх юм бол иргэдтэй бол дэндүү одоо харгас хандсан ийм л одоо хата асуудал болох нэ гэдгийг л би одоо анхааруулж хэлж байгаа юм. Тэгэхээр энэ логик ирэм дарааллаа та бүгд маань бол сайн одоо мэрэгжлийн төвшөнд анхаарч хийх нь зүйтэй гэдэг асуудлыг ярьж байгаа юм. Тэгээ тэрнээс гадна Ямбатар дарагт би бас нэг зүйлийг бас анхааруулж хэлэх маань юу гэж байна гэхээр энэ сая энэ хаврын чуулганы төгс баяр наадмын уур амьсгалд орж явах үед тийм ээ олон нийтийн анхаарал энэ сарнсан үед хотод баригдах энэ бага уурын станцууд түүхийн нүрс түлэх ийм одоо хууль батлагдсан байж байгаа. Тэгээ аж ахуйн нэгжийн орлогын албан тэтгэврийн хуульд өөрчлөлт оруулсан энэ чойжсрын сайд бол одоо ерөөсө бүр би тайлбарлаад эсэргүүцээд ингээд одоо үнэхээр одоо бараагүй. Тэгээд энэ хуулийн хэрэгжилтээр одоо түүхийн нүрс хэрэглэхгүй байх тал. За, ерөнхийдөө санал хэллээ тийм ээ. За. За, зочин танилцуулъя. За, Улсын хурлын гишүүн Лавгийн Кватер, Лусан Цэрэнгийн Инх хамгаалалтан Цэрэнбилийн Даваасрын нарын урилгаар Хөсгөл аймгийн Ашаан цумын засаг даргын тамгийн газрын албан хаагчдын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, та бүгдэд ажилт хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ирээ. За, манай Ашаан цумынхан маань төрийн ордонтой Улсын хурлын үйл ажиллагаа танилцж байна. За, одоо хэлцүүлгийг үргэлжлүүлээ. За, хууль зүйн байнгын хорооны дарга дамжны Цогтбаатар асуулт байна.